9, 18, 27 төрсөн хүмүүсийн нэг гоё чанар нь юу гэж? Хүмүүст үнэхээр туслах дуртай. Ямарваа нэгэн хүнд тус хэрэгтэй байна даа гэж бодсон үедээ өөрийгөө ч мартаад хүнд туслах гээд гүйдэг. Энэ бол тэдний маш гоё давуу зан чанар. Гэхдээ тус хэрэггүй хүнд ч гэсэн бас туслах гээд гүйгээд байдаг. Тэгээд маш олон хүнд тусалсныхаа дараа өөрөө маш их ядардаг. Та эргэн тойронд байгаа 9, 18, 27 төрсөн хүмүүсийг бодоод үзээрэй. Танд тусламж хэрэгтэй үед хамгийн түрүүнд ирдэг хүмүүсийн нэг. Тэр хүмүүс ингээд танд тусалсныхаа төлөө баярлалаа гэдэг үгийг л хүлээж байдаг. Тэгэхээр танд тийм найз байвал тэр найздаа аавдаа ээждээ баярлалаа гэдэг үгийг харамгүй хэлж байгаарай. Энэ төрлийн мэдээлэл танд таалагдж байвал Сарна Круиз пэйжийг маань дагаж ийм төрлийн мэдээлэл дандаа авч байгаарай.